нэгэн залуу эхнэрээ дүлий болоод байгааг мэдэрчээ. Тэгээд хэр зэрэг түлээрэд байгааг нь мэдхийн тулд эмчээс зөвлөгөө авахар шийдлээ. Тэгтэл эмч түнд эхнэрийнхээ араас 5 метрийн зайтай очоод асуулт асуугаад үзэрээ. Хэрвээ сонсохгүй бол 4 метрийн зайтай, сонсохгүй бол 3 метр гэсээр метрийн ойртуулад байгаарэ гэж зөвлөжээ. Ингээд манер эхнэрээ оройн хоол хийж байхад нь 5 метрийн зайнаас ард нь зогсоод хараа ямар хоол хийж байгаа юм бэ гэж асуужээ. Гэвч эхнэр нь юу ч хариулсангүй. Тиймээс тэрээр дахин 1 метр ойрт нь зогсоод асуусан боловч мөн л хариу сонссонгүй. Энэ метр метраар ойрцсон боловч хариу сонсоогүй тул эцэст нь яг эхнэрийнхээ ард ирээд ямар хоол хийж байгааг нь асуулаа. Гэтэл эхнэр нь "Жим, тахианы мах иднэ" гэж 5 удаа хэллээ шүү дээ гэж. Энэ нь түүнд эхнэрийнхээ биш өөрийнхөө сонсголыг шалгах ёстойг сануулжээ. Би түүний найз. Америкийн иргэний дайны үеэр үүргээ биелүүлээгүйгээсээ болоод өхөх ял авсан цэргүүдийн өршөөл хүссэн үхтэй захидлууд ерөнхийлөгч Линкольны ширээн дээр цовран ирсээр байлаа. Тэрхүү захидлуудын ихэнх нь анд нөхдийнхөө төлөө, цэрэг дайчдынхаа төлөө дахин дахин өршөөл хүссэн үхтэй бөгөөд дайч нөхд нь удирдлагууд нь уг цэргүүдийн өмнөөс илгээдэг байлаа. Нэг өдөр ерөнхийлөгчийн өмнө ямар ч хавсарсан бичиг баримтгүй дан цаасан дээр өршөөл хүссэн захидал ирсэн байж гэнэ. Шоронд байгаа цэргээ батлан дааж авахыг хүссэн нэгэн офицерийн хүсэлтийг уншаад Линкольн алмайран гайхлаа. Офицер маш нихур гэгчин тайлбартайгаар өнөөх цэргийн талаар маш энгийн бичжээ. Төвд нааш гих найз байхгүй, ар гэрийнхэн нь бүгд дайнд амьрэгцсэн, ойр ганцаар үлдсэн гэдгийг нь дурдсан байв. Ерөнхийлөгч энэхүү мэдээлэлтэй танилцаад эцсийн хариуг маргааш өглөө өгнө гэдгийг офицерт мэдээллээ. Энэ асуудал ерөнхийлөгчийг бүхэл шүнийн турш шаналгав. Өөрийг даалгавраа биелүүлэхгүй байна гэдэг цэрэг хүнд яагаад ч тохирох зүйл биш. Тиймээс өхөх ялыг нь цуцлана гэдэг бүрч байж боломгүй шийдвэр бөгөөд бусад цэргүүдийн хувьд ч зогсгүй байлаа. Гэвч тэр шүн Линкольн дэлхий дээр гав ганцаараа үлдсэн нэгнийг өршөөл инрэлгүйгээр шитгэх нь хамгийн хэрцгий зүйл гэдгийг ухаарсан байна. Ингээд өглөө нь офицер Линкольны гаргасан шийдвэрийг сонсоод чихэндээ ч итгэж чадхааргүй хариу хүлээн авлаа. Ерөнхийлөгч энгийн мөртлөө яслал төгөлдөр байдалтайгаар би түүний амд найз нь болох болно гэж хэлээд өшөөгдсөн цэргийн шийдвэрийг нь гартуулжээ.